За. За өөрийнхөө одоо зүйдэг бүсийг тавхан танилцуулъя. За. Адин ингээд зөвөр нэг гэртэ тасгал хөдөлгөөн хийж явах үедээ юм уу? Эсвэл одоо зоогт үзэж явах үедээ, митинг хийж явах үедээ, ном уншиж явах үедээ энэ одоо аппаратыг гидсэндээ ингээд зүчдэг байгаа. За, бүгд гэж ярьдаг тийм. За, энийг ингээд зүйснээр яадаг гэхээр айгуу гоё тийм. Дулаах доороос халдаг. За, тэгээд давхар одоо сонсож байгаа. Дун баг дунд хүчтэй гэсэн юм бас юм гурван модтай. За, тэгээд бас ингэ халдаг. Доороос улаан дээрээ. За, ингэ харуулъя. За, ингэ аягүй их ингэ чичирж байна. За, тэгээд би ингэ тав хүнд ингэ харуулъя. За, тайлбар. За. Ийм байгаа. За, тэгээд энийг ингэ харах юм бол энд юм. Энэ л хорч нь юу гэхээр A, B, C гэсэн юм одоо гурван төрлийн юм. Модтэй чичиргээ. За, энэ л хорч нь 1, 2, 3 гингүүтэй хөнгөн, дунд, хүнд гэсэн юм одоо чичиргээтэй. За, тэгээд энэ л хорч нь одоо энэ бидний тэ 1 2, 3 гингүүтэй бас ялгаагүй юм. Гурван төрлөөр за ингэж чичирэж өгдөг байгаа. За, тийм унтраач те. Тэгээ энэ цэнгэлээ тэрглэдэж жиж болдог. Ерний цэнгэлчин бол баг цэнгэлэхгүй нীলэ уддаг ийшг ингээ цэнгэлэгч нь байдаг. Маш хөнгөн. За, тэгээ машин барьж явах үедээ эсвэл гадуур явж явах үедээ одоо амралтын өдрөөр нөгөө алхахдаг ч юм уу дэнсаан хийдэг хүмүүс ч гэсэн айгүй зүгээр. Яагаад тэгэхээр ингээ гидсэж ингээ маш сайн ингээ доод гидсэж ингээд бариад өгдөг учраас дээрэс нь энэ юм доороос халддаг байхгүй. Тэгэхээр эмхтэн үнний сав суулгах тий доод гэдс тулаахан батсмаа. Юурын сайн штэ тий. За, тэгээ энэ маань болохоор ч гурван төрлийн одоо юм үйлчлэгтэй модтэй. За, тэр нь болохоор ч юу вэ гэдэг юм бол active mode, balance mode, compute mode гэж байдаг. За, active mode нь болохоор ч юу гэхээр өндүүн нучин наригж байгаа байхгүй юу. Өнөөдөр би тасгал хөдөлгөөн хийгээгүй байгаа үедээ оо цалхуурсан үе байдсан шүү дээ тий, тэр үедээ за за би бүсээ зүчий гэд тий, энэ бүсээ одоо зүгээд энэ өөрөө бас цаг наагаад тэгээ цаг нь өөрөө унтарчдаг хэрглэж явах авцчих. За, тэгээд за пега пропонанер баланс модыг хэрэглэх нь пега пропонанер гэдэг нь одоо гидс жоохон тавгүй байгаа үед тий одоо тийм үед л хорч энэ баланс мод гэдгийг хэрэглэхэд болох нэ. За, тэгээд компот мод гэдэг нь болохоор чинь юу нэг юм бэ гэдэг юм бол мүүдэнгөө шиг чанар наргинэ. За, ер нь бол ингээд бүх юм ингээд үнд салхуурсан тий юу ч хиймээргүй байгаа үедээ энэ одоо компот мод гэдэг дээр нь тавиад тэгээд одоо ингээд гидсэн дээр ингээд хувцсны ха гадуурч байсан болон татуурч байсан болон хамаагүй ингээд хэрэглээд гэж болно. Энэ болохоор чинь body kiss үнийг гэхгээд одоо юм гоё аппарат байгаа өмнө 340 мянган байна гэд хаач хизээ чиглэж болдог гэр бүлээр хэрэглэж болно. За, тэгээд энэ болохоор чинь нөгөө triple kiss solution гингүүтэй юу гэдэг вэ? Гурван төрлийн бас үйлчлэгтэй байгаа. За, тэр нь юу гэхээр онжог весон гингүүтэй хит улаан туяагаар одоо бидний одоо гидстэй гидсээр нэг сайн турж өгдөг шүү дээ тий. Тэр хэсэгт одоо айгуу тийм гоё юу яаж өгнээ. Массаж хийж өгнээ. За, дингүүтэй үнээр дингүүтэй доороос гоё халддаг байгаа. Би түрүүн хэлсэн юм ихтэй юм ба доороос гидстэй тэр чинь одоо сав дулаахан багтсан мэсэ. За, тэгээд давхар юу яаж байгаа. Өмпа дингүүтэй дуунд алхын хүчээр бас ингэ чичирдэг байгаа. За, дуунд алхын хүчээр бас чичирдэг байгаа. За, тэгээд бүгбүг алиг дингүүтэй гидстэй одоо яг энэ доод гидэс, дээд гидэс хоёр одоо дэлхийн одоо энэ нөгөө нэг юу гэж ярьдээ шүү дээ, хариун гэж ярьдээ шүү дээ, тэрэнд маш гоё үйлчлэгтэй байдаг шүү. Тэгээд тасгал хөдөлгөөн хийнгээ одоо энэ аппаратны тусламжтайгаар бүр илүү одоо үр дүн үзэх боломжтой шүү. Ингээ 340 мянган гэж байгаа. Body Sonic. Баялаа.